энэ бүдээс давж хайлцэх, давж хайлж огшсон гэр нэг сэтгэлийн дэмээр мэрэгчлээ сонгохстой болов уу гэж бодлоо. Тэрний үр хэлээр төрийн албаагч сэтгүүлч. Энэ хоёр албаны, энэ хоёр мэрэгчлийн нийгмийнхаа өмнө үүрч яваа тэр их одоо ачааг тав бүдээрээ бол надад хэлүүлдэггүй ойлгож байгаа байх гэж бодчих. Тэгээд төр албаагчийн талаар ярихаас өмнө бол мэдээлэл төр эх орн гэдэг хоёр ойлголтын холбоосыг өөрөө өөрсдөө маш сайн гүнзгий ойлгосон байх хэрэгтэй болов гэж боддог. Тэгэхээр би өөрөө одоо нэг 40 гарчаад явж байгаа 20 гараад 20 насныхаа одоо 30 насныхаа болсон дээр би олон жилийн өмнө Удаамих Солонгос улс магистр ангилсан улс улс төр эдийн засгийн чиглэлээр. Тэгээд ингэ сураад явж хахад манай сургуульд Солонгосын тусгай үүрэгт элчин сайд ирж галбаачлын тухай лекц өгсөн. Тэгэхэд галбаачлын тухай лекц өгч байхдаа яг хоёр бидний тухай үед үзчихсэн том сэдв бол интеграцчлал. Өсөлтийн одоо нэгдэл эдийн засгийн нэгдэл талаар ярьжсэн. Тэр элчин сайд галбаачлын тухай ярьж байхдаа чөлөө тултааны гэрээнүүдийн тухай ярьжсэн. Тэгээ миний яг сэдвийн одоо магистрийн сэдв болохоор Солонгос чиглийн чөлөө тултаа гэрээний чөлөө тултааны гэрээний улс төр зүйлсэн. Миний хувьд ч гэсэн нэр яриа маш их сонирхолтой байлаа. За, элчин сайд ярьлаа. Өнөөдөр бол дэлхийд 3 орон одоо юм хаалттай, эдийн засгийн хувьд хаалттай гэж хэлэхээр харагдхаар байгаа. Энэ бол нэгдүгээр бүгдийн нэгтгэл ордуус. За, тэгээ Монгол байна. За, тэгээ бүгдийн Солонгос байна. Яагаад гэвэл чөлөө тултааны гэрээ буюу эдийн засгийн интеграц нэгдэж амжаа байгаа болсон. Хятадын хувьд бол ойлгомжтой. Хятад бол маш том гүрэн, эдийн засгийн хувьд бол чадвартай. Хятадтай чөлөө тултааны гэрээ байгуулах гэсэн маш олон орон байгаа учраас Хятад өөрөө сонголтоо хийх гээд ингэж явах магадлал байгаа юм аа. Солонгосын хувьд бол бид нар бас нийтдээ биш байгаа гэх юм шиг юм. Тэгмээс бас бид анхны чөлөө тултааны гэрээ чиглэл одоо нэг байгуулах. А Монгол яг Монгол ашиглахгүй гэж хэлсэн. За тэгээд энэ дээр чинь тийм Монгол шалахгүй орн буюу Mongolia is insignificant country. Insignificant гэдэг чинь шалахгүй гэсэн үг юм шүү дээ. Тэгээд тэрийг сонсчихлаа гэж бодсон. Тэрнээс цаашаа ингэж яригдсан зүйл өдрийг бол яг нэг ч хэрэг оруулаад нэг ч хэрэг гаргаад хадаастай сандалтаар суудсан юм шиг байгаа. Тэгээд ингэж төвтэйгээл уурлаа гэж хэлсэн. Тэгвэл эн чинь би ойлгосон байхгүй шалахгүй эдийн засаг гэвэл ойлгоо. Тэг шалахгүй орн гэж хэлж байна. Ганц би биш, ганц содон тогс хэрэгтэй. Тэгвэл доож чимгээд болмоо бүр хин ч байсан Монгол эх орныг Монгол ч бай, Америк ч бай, Хятад ч бай, аль ч эх орны хүн эх орныгаа бол шалахгүй гэж хэлүүлэл төвчих чаддгүй юм. Тэгээд тэрнээс хойш ерөнхийдөө бол одоо улс эх орныгаа шалахгүй гэж хэлүүлэхгүй төлөө тийм нөхцөлийг бүрдүүлэхийн төлөө би бол төвдөө зүтгэх ёстой гэдэг сэтгэл байдлыг сэтгэл байдлыг хатамжилж өгөхтэй арай төвдөө өргөжлүүлэх гэсэн л дээ. За тэгээд би түрүүн хэлсэн одоо төрийн захиргааны албанд бол одоогор бол 16 орчим мянган хүн ажиллаж байгаа. Төрийн захиргааны байгууллага буюу одоо яам тангийн газрууд хэвлэлүүдэд ажиллаж байгаа. Тэгээд төрийн албан хаагчийн тухай хууль байгаа. Төрийн албан хаагчийг баримтлах ёс зүйн дөрөнг гэж байгаа. Төрийн албан хаагчийн эрхэмлэх 9 мэндийн эрхэм зүйл гэж байдаг. Тэрийг бол та бүгд ерөнхийдөө бүгдээрээ бас сонссон мэдсэн зүйл байгаа. Нэгхийг эрхэмлэх чадварыг, хууль ёсыг, ёс зүйг, шударга ёсыг, соёлтой харилцааг, үнэнч байдлыг, шуурхай байдлыг, хариуцлага гэлтэй байдлыг. Эдгээрийг эрхэмлэх ёстой гэдэг ингээд олон нийтэд нээлттэй томхоглосон. А миний одоо ярих гэсэн та нар төргий гэсэн санаа энд харах нэг чигтэй амжаагүй байгаа. А гэхдээ үнэхээр л Монгол төрөө энэ цаг хүчит зүтгэх гэж байгаа хүний хувьд бол зайлшгүй эзэмшсэн байх ёстой гэдэг одоо юу тийм чадрууд байна. За мэдлэг талаасаа үнэхээр одоо ингэ миний хамгийн их зүрх хөдлөж явдаг юм бол их хэлнийхаа мэдлэгийг монголчууд мань өөрсдөө чангалж, өөрсдөө тодтогж, баяжуулж, хадгалж авчих ёстой. Монгол их хэл гэдэг бол бидний Монгол гэдэг одоо хүний мань, Монгол гэдэг үндэсний мань язгуур дархлаа учраас монгол хэлээр зөв ашиглаж, баян тансгийн мэдэрч өөрсдийнхээ сонсон бодсны утгыг нь төвс гаргаж чаддаг юмаар. Зарим хүмүүсд одоо гадаад хэлтэй монгол залуучууд зөндөө байгаа. Би ч зөндөө сонсож байсан. Монголоор энэ чинь юу гэдэг вэ? Монголд тийм үг байдгүй шиг санагдаж байна. Яг ингэж монголоор хэлэх хэрэгтэй юм болж ирэхгүй юм. Тийм байдлыг монгол хүн юм бол гарахгүй байх ёстой. Ойлгож байгаа юм даа. Гадаад татаадад амьдарсан байж болно. Мөндөг соёл сургууль төрсөн гэж болно. Гэхдээ наа монгол гэж байгаа юм чинь миний монгол хэл ус шүү дээ, тийм. Тэмрүүштэй нэг ариусан гэж байгаа. Тийм учраас төрөлх хэлнийхаа боловсролыг дээшлүүлэх гэдэг бол явж явж энэ учир зүйн
шинжлэх ухааны үндэс энэ логик сэтгэлгээ хэрхэн мэднэ гэдэг бол бидний сэтгэлгээний дархлаа гэсэн үг. Тийм учраас би ихээр заавал мэддэг байх хэрэгтэй. Одоо ингээд монголоор сонин дээр ингээд юм бичсэн монголоор ингээд зургатаар дээр ингээд энэ гараа үн мэсгийн алдаа байх юм бол ингээд бидний өөрөөс орсон юм шиг санагдаад харагдаад байдаг. А хоёр дахь бол одоо бид нар бас ярьж байгаа үндэсний ухамсар сэргэж үндэсний ухамсартай ухамсар сэргэхийн хэрэг бид нар одоо монгол бичгийг ярьж байгаа. Би өөрөө яг тийм байдлаар орж ирсэн 10 жилийн өмнө ингээд агаар ингээд монгол хэлний каллиграфаар ингээд бичсэн монгол хэлний каллиграфаар бичсэн открытки хүнд яажч гисэн. Тэгээд тэрэн дээр нөө манай чиг сааны энэ бэ аюу энэ бэ мэн олж байгаа л олж чадхаа гэсэн үг байсан байх гэж би бодож байсан их гоороо уншиж хүлдэгсэн. Тэгээд энэ юу гэж чадсан би уншиж чадаа. Тэгээд одоо юу гэж хэлсэн бол энэ ингээд татлан бичлэг багхгүй тийм учраас би ингээд татлан бичлэг багч ус бэ. Тэгээд гоё бичсэн юм уншдаг байсан. Энэ бол шившиг байсан. Миний хувьд бол ичиг байсан. А Монголын төрийн алхам хагч ийм байдлаар бичиж оруулсан гэж би бодож байгаа. За ингээд тэгээ яруу сайхныг эзэмшсэн хүн бол хаанч Монгол улсаа ганц ч гадаад хэл мэдэхгүй байсан өрн дүрэн төлөвлөж чаддгийг юм. Энийг бол бас Монголынхаа олон төрлийн том өндөр тушаалтнуудын ажлын арга барил хандлагуудаас бол харж ийсэн. Хоёрдугаар төр зүтгэх гэж байгаа хүн бол Монгол улсын хөгжлийн үзэл баримтлыг бороо ингээд нөгөө миний хин зураг магнаа хандсан зурагтай гэдэг шүлэг шиг ойлгосон байх. Амглын утаа баримтсан гэдэг хүн болгоны сэтгэл дайраа гэж шилдэгдэж байна шүү дээ. Тэр шиг Монгол улсынхаа хөгжлийн үзэл баримтлыг маш сайн ойлгож ийж би энэ албан тушаал дээр яг ямар ажил мөр үзэх ёстой юм гэдгийг ойлгох ёстой болдог. Яг үгэл одоо өнөөдөр бол нөхцөл ийм байдал байгааг та нар бүгд мэдж байгаа шүү дээ. Улс төрийн зарим одоо энэ нуглаанаас болоод засгийн газруу төрүүд солигдоход манай төрийн бодлогын залхамж чанар алдагдчих гад байдаг. Тэгэхээр төрийн албан хаагчийн энэ албыг харснаа үлдээх юм юу вэ гэдэг бол хамгийн чухал legacy буюу үлдээх зүйл өв бол бид нэр төрийн бодлогын залхамж халаа. Залхамж чанарыг бид нэр үнэхээр баттай хатамжилж авчих хэрэгтэй гэдэг. Энийг бол төрийн албан хаагч бол бүгдээрээ сайн ойлгох хэрэгтэй гэж бодож байна. Миний дараа энэ албан, энэ яам, энэ албан тушаал дээр ажиллах хүнд юу үлдэх хэрэгтэй вэ? Нөгөө institutional memory гэдэг байгууллагын ой санамж улс орны ой санамж гэдэг юм бол энэ төрийн албан хаагчийн бодлогын үйл ажиллагааны бодлогын залхамж чанараар хадгалах хэрэгтэй. Энийг бол манай төрийн албан хаагчид бүгдээрээ сайн ойлгож ажиллах хэрэгтэй гэж бодож байна. Дээр нь үнэхээр сэтгэлтэй зүрхтэй төрийн албан хаагч байх бол Монгол орноо мэдэх хэрэгтэй. Монгол орноороо аялах хэрэгтэй. Швейцарт очиж байгаа энэ яса сайхан орон байна. Манайд Монгол манай хөвсгөлөг швейцарс гэсэн гэж ярьж байгаа төрийн албан хаагчдыг таарчлуусан. Яг сайхан л гадаад татдаг ингээд яваа газар усан зэрэг. Гэтэл Монголд чинь тэрнээс дутуугүй газар байх мэтэр. Тэрнээс тансагч өртөл байна. Тэгээ Монгол одоо эх орон гэдэг чинь нүдэн харагдаж, гарт баригддаг юм хараад мэдрээд сонссны дараа тэр бүх юм ингээд тархиараа гүйлгэснийхаа дараа тэр ойлголт чинь бүр ингэж тодорхой болдгийг байна. А гэтэл эх орон гэдгийн тодорхойлтын дараа би дараа дахиад нэг өөрийн хазуухан тодорхойлтыг хэлж өгч байгаа юм. Ер нь эцгийн аавынхаа нутгаар төрсэн нутгаараа. Тэгээ одоо бид нар чинь хотын хүмүүс байлаа гэх юм. Одоо микрийн хүмүүсд бол микрийн дандаа л нэг зүрхэнд уяатай нэг хэсэг байдаг шүү дээ. Тэр нэг төрсөн нутгтээ очисон хүн бол хизээж бусад хүмүүсийг дормжлохгүй дандаа өөрөө бол нэр төрөө өндөр тавц явж хүний нэр төрийг хүнддэгдэг тэр дигнити буюу тэр нэр төртэй амьдрал бол өөрсдөөсөө надамлуулж чаддаг тийм хүмүүс байдаг. Тийм учраас их нутгаа мэддэг, их нутгаа харсан, мэдэрсэн тийм хүмүүс байх хэрэгтэй гэж бодож байна. За ингээд Монгол төрлөх хэл, Монгол төрлөх нутгаа мэдснээс гадуур мэдхээсээ гадна дэлхийн ертөнцийг таних хэрэгтэй. Дэлхийн ертөнцийг танихтаа бол манайхан тухайн газар очиж уулуусыг бас харж ингэж нэг талаас нь бол үнэн, нөгөө талаас нь дэлхийн ертөнцийг танихтаа дэлхийн түүхийг тэр дотор дэлхийн төрж ирсний түүх, дэлхийн хаадуудын түүхийг бол ингэж судлах хэрэгтэй. Тэгжээж бусад улс орнуудын төрж ирсэн яаж ингэж цаашаа өнөөгийн орчин цагийн төрийн албаар нь залхамжилж явж байгаа гэдгийг мэдэрчээч бид нэгтгэртэй нэг төвшин харилцан ойлгоцож нэг төвшний нэг хэлээр ярьж маш олон гэрээ хилэлцээ маш олон хамтын ажиллагааны төвшлүүд бид нар байгуул. Оюуд толгойн гэрээг одоо хүртэл бид нар сайн угаар нь ярьж байна. Энэ бол бидний бас төрийн албаныхны чанар чансаатай холбоотой асуудал гэдэг бол бидний зүгээр ерөнхийдөө хэлэх гэсэн юм аа. Гадаад хэлний мэдлэг бол гайхамшигтай чухал.
гадаад хэлний мэдлэг бол манайхан одоо сүүлүүд бол манай залуучууд гайхамшигтай эзэмшиж байна. Нэгдүгээр гадаад хэлээр бол мэдээллийн хөсөр, мэдлэг гэхээс илүү хамгийн түрүүнд мэдээллийн хөсөр, а хоёрдугаар нь бол гадныг сурах, гадныг тандах, гадны хөгжлийн одоо тэр хинхлийг харах мэдрэх тийм боломж гэдэг манай төрийн албан хаагчтай ашиглах хэрэгтэй байна. Гадаад хэлний мэдлэг гэдэг бол энэ чанархийн юм биш. Гадаад хэлний мэдлэг гэдэг бол ерөөсөөр их орондоо тэрний ха үн цэнийг мэдрүүлтийн ашиглах хэрэгтэй байна. За тэгээ шин сургаг санаа оноо өдөрт бол Монголын төрийн албан хаагчтай чих бол байнг нээлттэй байх хэвээр. Ер нь бол нэг багшмал ойлголт зүйл гэдэг нь гэхэлээр төрийн албан хаагчид мэдгүй чадхгүй юм а сонсдгоо, мэдгүй сонирхолгүй сонсдгоо юм а устдаар ярилцах хэрэгтэй. Тийм хандлага өнөөр ажиллахдаг байсан юм. А гэхдээ та нарын үеийн шин залуучууд төрийн албанд орсноор бол энэ хандлагыг халах хэвээр. Яагаад гэвэл төрийн миний хилээд байгаа нөгөө Монгол төрийн бодлого нөгөө залхамж халаа гэдэг нь бол та нараар дамжиж дараагийн үеийг хүрэх хэрэгтэй. Өнөөдөр бидний TEDx-ийн хурлыг эхэлж байхад түрүү юу хэлсэн шүү дээ. Миний одоо амьдралын бахархал юу гэж. Миний өөр хүүхдүүдийн үлсээр би бахархахыгаа миний бахархал гэж хэлэх байха гэсэн. Тийм одоо хэрэв би дотог гурван сануулын тийм санаа гарсан. Энэ бол улс болгонд үндэстэн болгонд хамаатай ойлголт гэж бодож байгаа. За тэгээд өөр би нэг жоохон санаа хэлэх гэсэн. Төрийн албанд бол боловсралтай хүмүүс их байгаа. А гэхдээ буруу хандлагатай хүний гарт боловсрол бол маш аимшигтай зэвсэг болдог. Яс зүггүй, шудраг бас. Тийм хүмүүсийн гарт боловсрол очих юм бол тийм хүмүүсд боловсралтай болох юм бол одоо боловсрол гэдэг нь яг цэвэр одоо технократ утгаар нь хэлж байгаа. Тэр бол илүү аюултай гэдэг танд ойлгох хэрэгтэй. Яагаад гэвэл бид нар бол нэг удаагийн нэг өдрийн алдаагаар бид нэг үеийн ашиг боломжийг улс орныхоо хувьд алдах тийм аюул байдаг учраас төрийн албаныхаар дамжиж. За өөр төрийн албаныхантай холбоотой одоо түрүүн бол мэдлэг ур чадвар талаас нь хэлсэн. Одоо хувийн шин чанар талаас нь хэлэхэд бол төрийн албаа хаагчтайгаа би асар их танин мэдлэг хүн тэмүүлэлтэй байгаасаа гэж үзсэн. Энэ танин мэдлэг хүн тэмүүлэл нь бол түрүүний миний хэлдгээр манай түүх, соёлын шинж тухайн танд мэдлэг хэлэр гэхээс илүү чөлөөт цагаа өнгөрөөхдөө өөрт хэрэгтэй, өрөөлт хэрэгтэй тийм хэлбэрээр чөлөөт цагаар дараа нь эргээд харамсахгүй байдлаар өнгөрөхгүй бол цаг гэдэг чинь явж явж хүнд байгаа эх орны дараах хамгийн том баялаг юм билээ. Энэ хүн чинь бас нэлээд нас нь явж байгаад ойлгох юм билээ. Тийм учраас тэр цаг гэдэг юм та нар одоо нас цаг бол нэг алт гэдэг бол үнэн. Яг энэ цаг бол алт гэдэг үндэсний маань одоо зөвшөөрсөн хөлтэй холбоотой, зөвшөөрсөн хөлтэй холбоотой нэг санаа хэлэхэд бол төрийн албаныхан бол арга мухардах, ухаан дутах, боловсрол дутах гэдэг зөндөө тохиолдлууд гардаг. А гэхдээ энд бол биднэрт гардаа байгаа нэг бэлэн материал гэдэг шиг бидний жинхэнэ одоо энэ ухааныг хайх хэрэгтэй их сурвалж чинь Монгол ардын зөвшөөрсөн үг юм байлаа шүү. Тэгм учраас та нар ингэдэг нэг санаа дутаад байгаа, нэг гол юм илэрхийлэх хэд нэг баталгаа дутаад байгаа тохиолдолд та нар Монгол ардынхаа зөвшөөрсөн үг рүү хандж агаар. Энэ бол аливаа төв шпангаш гэм байлаа шүү гэж. За тэгээ дараа төрийн албан хаагчийн одоо ингээд чимэг болдог юм нь бол агээ даруй төлөв байдал. Даруй төлөв байдал гэдэг бол үнэхээр хүний ганц төрийн албан хаагчийн ч биш. Энэ бол үнэхээр хүний дээдийн чимэг байдаг юм билээ. Тэгээ ер нь бол бид нэр эх орныхаа тухай ойлголтыг шөө одоо төгөлдөршүүлж бид нар юуны төлөө ажиллаж амьдарч байгаа мэ гэдгээ ойлгохын тулд бид нар бишэн шүтдэг, хөнгөлдөг, суу билгээсээ суралцах юмсан гэсэн тийм хүмүүсттэй байх хэрэгтэй юм. Намайг чийгээр жоохон байхад бид нар агаар тийм юу тухай ярьдгаас багт тэр их мөндөг хүн. Ямбийн хүмүүс мөндөг хүн. Зохиолч мамгаа мөндөг хүн. Дэмгийн бүрэн зорж байгаа сэгц цагаан богд гэж шүлэг гайхамшигтай шүлэг гэж үзэн нэг дээшээ харж ингэж шүтдэг тийм хүмүүс байдаг байсан байхгүй. Одоо ингээд залуучуудыг харахад энэ тэтгэх мөндөг хөлтөнд өгчөө энэ тэтгэх одоо мөндөг спорт техникийг их ярих юм. Гэхдээ яг өөрийнхөө үндэсний их сургалж гаралтай тэр агуу хүмүүстэй жоохон мартаад байгаа юм шиг санагдчихэв. Тэм учраас энэ бишэн шүтдэг хүндэлдэг тийм хүмүүстэй болох хэвээр гэж би хэлмээр байна. За тэгээд Монгол улсын хэд хэдэн удаагийн ерөнхийлөгч юм багт орж төрийн төвөний орчуулагчаар 20 жил ажиллаа. Монгол улсын ерөнхийлөгч жилүүдэрчийн шатар туслахаар 2 жил ажиллаа. Одоо би зөвлөхөөр нь ажиллаж байгаа. Тэгээд миний ажлын нэг хариуцлага гэдэг юм аа миний нэг үүрэг нэг байдаг байхлаа. Монгол
Монгол зүгээр хэлэгчийг гадаад улс орнуудад олуулсан байгууллагуудад үг хэлэгчнийг бол өөрийнх нь хэлээр ажилладаг. А дараа нь тэр үгээ бол ер хэлэгч одоо багаараа бид нэр ингээд хилцээд цэвэр болгосны хадаа тэр үгээ орчуулдаг. Тэгээд Монгол зүгээр хэлэгч арчлын 20 жилийн маань үг, тусаар тогтнолын 100 жилийн үг, сая бол Чингис хааны үеийн яваа үг гэдэг ахмистаа сайхан үгэнд хэлсэн. Анх 2009 он inauguration speech гэдэг тангар өрх хэлслийн үг гэдэг энэ үгнүүдийг би бол ахаа барьж чөлөөд өндөртөл бодож орчуулсан. Энэ үг болгон миний монгол мөнхөр шиг гэдэг үгээр дуусна. Миний монгол мөнхөр шиг may my mongolian dwell eternally гэж орчуулдаг. Тэгэхээр орчуулах болгондоо миний монгол гэдгээрээ би дахиж шинээр төрж байгаа юм шиг шинээр өөртөө ойлгож тодорхойлж авдаг. Та бүхний би нэг зүйл хүсмээр байна. Миний үг гэхэлээ сая ерөнхийлөгчийн хэлсэн тэр үг байгаа тийм. Чингисийн баяраар Монголын их бархатын өдрөөр хэлсэн үг байгаа. Энэ бол оо риторик талаас нь ч гэсэн, бичил талаас нь ч гэсэн, Монгол сэтгэлгээ гэдэг талаас нь ч гэсэн, а тэгээ ханда өргөж байгаа өргөлийн хүнд ч гэсэн гайхамшигт үйлсэн. А энэ үгийг бол би үнэхээр 20 жилийн турш наами хэлний бичгийн хэлнийг сурах гэж явсан. Энэ их хөдөлмөрийн маань одоо сарьсан, маш том шалгалт болсон. Гурван шин бодож, хоёр өдөр хагаслаа бодож орчуулсан. Аа энийг та нар уншаад үзээрэй, монголоор ч уншаад үзээрэй, англиар ч уншаад үзээрэй. Энэ үгийг та нар англиар нь уншаад үзэх юм бол монголынхаа би энээс илүүтэй гаргах хэрэгтэй байсан гэсэн бодол байх юм бол та нар манай фэйсбүүкээр бичээрэй. Ягаад өгөхлөөр би бодсон 750 жилийн дараа их хааныхаа тухай одооны Монгол улсын төрийн тэргүүн жинхэнэ үнний дэлхийн ертөнцөд хэлэх хамгийн анхны юм боломж байсан. Жинхэнэ үнний хэлсэн дэлхийн Чингис хааны үед дэлхий агшсан гэдгийг олон улсын харилцаа гэдэг нь одоо Чингис хааны politics international politics гадаад харилцааны талаас нь айлгой тайлбарлаж өгсөн. Монгол байхын учир жансан гэдгийг тайлбарлаж өгсөн. Тэгээ тэр үгийг уншихад одоо миний ингээд арьс гэржиж байсан. Тэгэхээр та нар дахиад тэр үгийг уншаад Монгол гэдэг энэ одоо энэ бахархалт нэрээрээ дахиад нэг омогших, хийж байгаа, бүтээж байгаа зүйлийнхээ утга учирыг дахиад нэг ойлгоход бол тэр үг ихээхэн тусдын болох байхаа гэж би бодож байгаа. Тэгээд нэг ийм юу гэдэг нэг Орсын сэтгүүлч байсан байна. Гэр бүлийн тухай гайхамшигтай бичдэг. Гэр бүл бол ийм одоо тэр үнийг тэр сэтгүүлч гэр бүлийн тухай бичснэг уншаад юм болгоно гэдэг ингээд гайхамшигтай гэр бүлтэй хүн, гайхамшигтай гэр бүлтэй хайртай хүн гэж боддог. Гэтэл тэр хүн дайнд бүх хүний алдсан гэр бүлтэй болж амжаагүй. Цаг ганцаараа, ари ганцаараа гэр бүлээс. Түүнээс үгээр тэр сэтгүүлч хийжсэн хүн өөртөө байхгүй юмыг аюулгүй их гоёор бичдэг, сайхныг бичиж чаддаг. Яг л өөрт байхгүй учраас мэдхийн мэдэрдэг илүү. Үний бие тоглолт бодвол хийж өгнө гэхээр сүүлийн Монголчууд их орон гэж ярих байх болсон. Их орон гэж их ярьж ин гэж их ярьдаг болсон. Тэгээ энэ тухай сая бол Монгол телевизээр их орон гэж юм их оронч үзэл гэж юм гэсэн сайхан нэвтрүүлэг гарлаа. Тэгээ тэр нэвтрүүлгийг үзчихээс хүн болго өөрөө их орныгаа бол тодорхойлсон баг. Тэр би тэнд бодсоо тэр нэвтрүүлгийг үзээс үжих юм гэж бодогдсон байх гэхээр их орон гэдгийг бол бид нар өөрсдийнхаа хийж яваа ажиллаараа илэрхийлэх хэрэгтэй юм гэж жишээл Дайлан улсын төв банкны ерөнхий хэлэгч маргааш ханшны хэлбэлцэл ханш ингэж өөрчлөгдөн ингэж ханшны хэлбэлцэл орно гэдэг мэдж байгаа тэр мэдээлэлтэй байгаа үндэсний одоо аюулгүй байдлын судсыг барьж байгаа тэр их мэдээлэлтэй байгаа хүн юм чинь тэр мэдээллийг бас хадгалахад сорил учрана да тэрийг яаж зохицуулж вэ гэдэг бол тэр хүний хөрөнгө үзэл а зөвхөн хамгийн өөрт ойрох нөрөө нэрүүдэд тайлбарлаж явах байсан. Их хором гэж яаж чуулсан асуухад надад нэг санаа өгдөг батдаг юм хэлсэн. Гэхдээ өнөөхөө чи их хором гэдгийг ингэж бодвол арай өөр баг. Миний тарих бол миний их хорны баялаг эдэлсэн. Миний сэтгэл бол миний соёл урлаг зан заншил байна. Миний арга ёс бол миний түүх. Миний цус бол миний ард олон гэж төсөөлөд бодоход нийлээд миний энэ бие чи миний их хорны байна шүү дээ гэж. Тэгээ надаар урсж байгаа энэ цус маань бол ард түмний цус. Тийм учраас төрийн төшөө бол ард түмний төлөө зүтгэх ёстой юм. Тэгэд Монгол төрийн тэргүүнүүдтэй бид рүү хэлсэн ажиллах заяа одоо их тохиож ирсэн би өөрөө баяртай байдгийн. Тэгэд Монгол төрийн тэргүүн бүрийн Монгол улсаараа гадаад төлөөлөлд явж байхад
тэр хүний амнаас өмж байгаа, амнаас гарч байгаа үг болгон ямар үнс хинтэй байдаг юм. Дэлхийд. Эргээд Монголдо яриад одоо улс төр талаас бол янз янзар хэлэгддэг тийм. А гэхдээ гадаад талд Монгол төрийн тэргүүний хоолойны өнг, нүдний харц, үгний сонголтоос Монгол төрийн маягийн хүнд ямар их шалтгаан юм бэ гэдгийг очроод ерөнхийлөгч, баг хонд ерөнхийлөгч, илүү дөрж ерөнхийлөгч нартай ажиллаж байхдаа би бүгдийг мэдэрсэн. А гэтэл энэ ерөнхийлөгч нартай ажиллаж байгаа Монгол төрийн бас л нэг нүүр орчуулагчийн хувьд одоо чинь баг хонд гайхамшигтай гоё үгээр одоо уран үгээр маш товчхон хоёр гурван үгээр их том бодлогыг агуулж ярьдаг. Гэтэл орчуулагч нь яаж орчуулах вэ? Тэгэхээр миний одоо хэрэглэх үг, сонгох үг бол тэр ухаанд дүнсхийн хажуугаар техникийн хувьд тослоготой машин шиг байх хэрэгтэй. Гацхгүй байх хэрэгтэй. Өмнө нь одоо ярьж байхдаа гацаж болно шүү дээ. Аа уу гэж болно. Тих хэрэггүй гэдэг юм бэл. Тэгээ одоо ингээд төрийн тэргүүдийн орчуулагч нар ингээд хоорондоо одоо төрийн тэргүүд уулзсан орчуулна. Тэгээ лативт чинь болсон нэг жишээ гэхэд латив ерхийлэгч Вика Фрайдер гэдэг дараа нь юу нэр ерхий нарийн бичиг гаргад нэг өрсөлдөжсэн юм гэдэг юм. Орчуулагч нь гэдэг миний англи хэлний анхны багш шиг Майя Масерина Гофтон гэдэг багш байсан. Яг орсруулд байсан. Тэгэхэд тэр багш шиг нэг юм өмгтэй гарч ирдэг. Оо ерхийлэгчээсээ ч анх дугаар ярьдаг. Гацаагүй. Тэгэхэд би 28-р настай. Аа тэр хүнийг хараад би сүрдэн яг багш маань бодогдоод би сүрдсэн. Аа гэхдээ багш шиг бол бишээ. Хоёр төрлийн тэргүүний дуу хоолой болж байгаа хүмүүсд уулзч байгаа учраас тэр нас багшрын юм шиг мэд тэр ойлголт тэр сэтгэмэд бол хаягдах ёстой гэдэг ачаал тэр хоолой ярихаас өөр болдгүй юм биш. Индонези ерөнхийлөгчийн тэ уулзч байхад бол маш хурдан ярьдаг орчуулагчтай. Тэгээ мөн ч хурд гэдэг чинь хүнийг агих хүнийг барьц залдуулдаг. Хурдаа хөрүүлж ярина. Хурдаа одоо уурц удаалсан төрөгдөх нь өдр гэдэг бол бас л улс төрийн нэг тийм хэрэгсэл байгаа байхгүй харилцааны. Тэгээ энэ мен дээр бол одоо энэ төрд ажиллаж байгаа төрийн албаны одоо энэ орчуулагч нар бол үнэхээр ухаан сэлж, хурд сэлж ажиллах хэрэгтэй байлээ гэдэг нь бол миний өнгөрсөн ажлын туршлагаас зөндөө харагдчихсан. Тэгээ би та бүдээ хэрвээ зөвшөөрөх юм бол энэ Монгол хаад гэдэг нэг гайхамшигтай 11 бит ном гарсан байна. Та нар бүдээ мэдж байгаа. Энэ бол Монгол төрийн их ус уламжлалын хэрэгтэй дөгөлдөж байгаа. Тэгээ энэ чинээс бол Монгол сан орны тухай, эх орныхоо тухай, газар шорооны тухай хэлсэн нэг тодорхой тавчхан хэсгийг би тавьханд уншиж ирэв. Тэгээ та бүхэн гэртээ очиод уламжлалаа, ард олноо, газар нутгаа, Монгол улсынхаа үн цэнийг дахиад нэг бодоод үзнэ үстэй. Монгол сан хааны эцсийн зорилго бол төрийн үндэс болсон газар шороонд эцэг шиг эзэн байх. Гаднаас учрах аюулыг сааруулах чиглэлдэж түүний амьдралын утга учир чимээ газар шорооныхоо төлөө оршиж байсан. Энэ нь дуугүй байдал байлтахынхаа өмнө хийсэн газар шороо бол гол мөрний эрэг хавийн шавар нам чимээ говийн нис төдийх юм ус болно. Газар шороо бол бидний мориороо хэмжиж тавхиж явдаг тал хэмнэлтгч төдийх юм биш. Газаргүй амьдрал гэж энэ хорвоод байхгүй. Жигүүртэн шивүүд тэнгэрд ихэнх амьдралаа өнгөрүүлдэгч үүрээ газар талд засдаг. Загас сүрсэнд амьдрах боловч гол мөрөн газар дээгүүрт урсна. Газар болгоос ургамлыг тэтгэн дижээ. Ургамл нь ан амьд мас өргийг тэжээ. Түүнийг нь хүмүүс амьдрал ахуйдаа хэрэглэнэ. Газар бол бүх юмны их хүлээ. Амьд бүхэн газар дээр л төрөн газар тал нөхрөн. Гэхдээ газар бол амьд бүхнийг тэтгэх хэрэгээ өөрөө өсч үржихгүй. Мас өргө хөндөгч түүнийг дахин өсгөж болно. Харин дайсан сөөмж газраа хандвал үл нөхөж болно. Дахин сануулхад газар бол төрийн нэгс мөн. Газар шороогоо алдсан хүн өвөгдөөсийнхаа борш бунхны гээж мартаж мас өргө бэлчээх нүтггүй гэр орноо барьж өргөхтэй өсгөж үржүүлж чадахгүй болно. Сөөм газраа алдсан ард түмэн цааш төө алд газраа алдан алдсаар гişгэх газар гүйлдэж сүнэх болно. Би газар шороонд доо гэсэндэ хатна тэнгэрийн бүлгээ барьцаанд явуулж байсан. Газар шороо байхад эхнэр нөхөр байр бүгд алдна. Наран тайлах мөсмөд хүн улсын газар шороо захаасаа баг багаараа алдагдахыг би хизээч зөвшөөрөхгүй. Ургийн урагт үнийг санаж явдгаа. Тийм учраас төрийн албан хаагч бол 7 сая газрын мэдээг сонсохгүй өнгөрч болно. Гэхдээ 7 мянган цаадах энэ их хаадын сургаалыг бол мартаж болохгүй. Тийм учраас энэ бүгдийг бид санах ёстой. Юугаар санах ёстой? Бид нэр төрөний хэлсэн нөгөө түүх юм шиг хорноны гэдэг. Тэгээ бид бас та бүхэнд нэг сануулгах гэж эх орныхаа тухай
сэтгэл итгэлээ ирчлээсэ гэсэндээ би та бүхэнд маам баг энэ газар шагаа гэдэг амны тэрхүү тэтгэрийг хүчилж үзүүлж байна. Та бүхэн санаж байгаа мэрсэн санаж гээд өгөн гардаг ба. Гэрийнхаа хуура нутгийнхаа хөлийг хамгалж явдаг. Гэрийнхаа хуура нутгийнхаа хөлийг хамгалдаг. Сөм сөмөр алтчихсэн. Даргангийн тэр хар алтан овоог тэр захын хар овоо гэж нэрлэжсэн. Тэр энэ түүхийнхаа та нар өөрсдөө цаашдах амьдралын утга учир амьдралаа илүү утга учиртай болгохын гэх юм бол энэ Монгол гэдэг нэрээр эрхэмж, Монгол гэдэг нэрээрээ гангарч, Монгол гэдэг нэрээ та нар улам их хүндэрт үүсч байгаасай гэж би та нарт хүсье. Тэгээ ер нь бол төрийн албан хаагчийн жаргал нь бол хийх ёстой юм яа. Хийж чаддаг юм таараа. Хийх дуртай юмтайгаа хослуулж чадсан юм бол үнэхээр энэ албыг жаргалтай Монголынхаа нэрийг өндөр төрөж ашиж явж чадна гэж би бодож байна. Тэгээд төвчхөн та бүхэндээ энэ сэдвэр санала хуваалцахд ирэхгүй байна. Монголын мантур үүр дарш бай.